Босно. Ой, Shiftty ярьтай байгаастай. Үлдээд байгаа очихгүй шүү. Тэгээд өөрөө мөрч байгаа чи. Excuse me, why? Sex money drugs to come in to so under me pulse or bit the hus kichig bi khuln pusig tuln tatsag tuln ter mini hudi kichig bi khuln pusig tuln tatsag tuln ter mini hudi irgdeg goor do mini hudi mustada chim u team harti mini doctor bad sirglen bi bustai sakhan harza chig doctor nukun bi arsan gurav dag intesin namegin hiisen tasan der tussan nukun ota avshig ru uursan sitgel min taivshan хүний мөсгө бүсгүй турта машин биш яасан нөхс минь онгоц мөрийн тавс оход мөнгө бид нар дон гарын дээр хүүхэн эсвэл таардаг гэсэн сонгоно мөрөд сүхсэн мөсөөр хүүхэн мөнгө гээд зүйд алдаага драйвер гэж явах уу сайн бот сайн бот миний хаарсан зүйлийг чилөө чилөө гурван сайхан дотроо сайн бот миний хаарсан зүйлийг чилөө чилөө гурван сайхан дотроо